өнөө намайг Түмэн Жаргал гэдэг. Борлоо уул Монголын компанид хүний нөөцийн захирал гэдэг. За, компанида одоо 8 жил гараа ажиллаж байна. Анх 2011 онд офисын бүртгэлийн ажилтнаар орж ирсэн. За, тэгээд тэрнээс хойш нэлээд олон төрлийн ажил хийж байгаа. Дундуур нас 4 жил завсарласан. Анх офисын бүртгэлийн ажилтан хийж байгаад дараа нь захирлын туслахаар хэсэг ажилласан. За, тэгээд тэрний дараа 6 сигма хар бүст гэдэг процесс сайжруулах төсөл дээр сургалтанд хамрагдаад тэгээд төслүүд дээр ажилласан байгаа. За, тэгээд 2014 оны ихээр бол компани нэлээд олон хүмүүсийг цомгтгсан. Эдийн засгийн нэлээх эрчимтэй өсөлт болж байгаа, дараа нь бол хямрал болсон тийм. За, тэр үеэр бол цомгтолд ороод ажилласаа гарч исэн. За, тэгээд компанида 2018 оны сүүлээр ер нь бол эргэж ажиллахаар шийдээд ирсэн. За, тухайн үед бол манайх 6 сигма хар бүстүүд тэр төслүүд хэрэгжүүлээд баг бүрдүүлж байна. Компанида эргэж орохыг сонирхох уу гэд асуусан. Тухайн үедээс нь захирал надтай ярилцлага хийжсэн. Тэр үедээ бол юу гэж хэлжсэн мэхэр. Би Монголдох нэг Caterpillar-ийн дилер те дэлхийн хамгийн шилдэг дилер болгомоор байна гэж хэлжсэн. Тэр хүний тэр тавьсан зорилго вижн нь бол надад тухайн үед бол маш гоё санагдчихсэн. За, тэгээд буцаж компанида ажилд орсноос хойш хэд хэдэн төслүүд дээр бол ажилласан. За, зарнаас нь дуртахан нь бол манай агаар засварын төвийн эд анги одоо сэргийн засварлах хугацааг нь дуусгах төсөл байсан. Тэн дээр ажилласан. За, мөн дээрээс нь томоохон харилцагчдаар үссэн одоо урт хугацаатай одоо төлөвлөгөө байгаа авлага багдуулах төсөл дээр бас ажиллаж байсан. Тэр төсөл маань нэлээд амжилттай хэрэгжээд би тэр төслөө бас богино хугацаанд амжилттай хаасан. За, тэгээд ковид үеэр болохоор компани маань хөрөнгө оруулагч маань солигдоод манай компани нэр бас өөрчлөгдөөд Вагнерац тоног төхөөрөмж компани маань Барлын Уралд Монголын компани болж өөрчлөгдсөн. Ингээд өөрчлөгдснөөс хойш групп компаниас бол хит хитэн төрлийн одоо бодлого журмууд тий. За, тэгээд системүүдийг бол Монголд нэвтрүүлсэн. Үний нэг нь бол Барлын Уралд бизнес систем гэдэг байнгын сайжруулалтын систем байгаа. За, энийг хэрэгжүүлэх, Монгол нутагшуулах ажил дээр бол манай баг багаар ажиллаад би бага ахлаж бизнес экселленс менежерээр ажиллаж байгаад за тэгээд сайхан хүний нөөцийн захирлаар танилцуулж удаагүй байна. За, манай удирдлагын баг 7 оног болгон 2 удаа өглөөний тайрэг ас идэг. За, тэгээд удирдлагын багийнхаа өглөөний тайрэгт орох гэж байна. Сайхан амжилттай. Компанид хийж байгаа үндсэн ажлынхаа хажуугаар юу манай дээр хит хитэн хороодууд байдаг. За, тэгэхээр эдгээр хороонуудаас бол хоёрт нь би яг гишүүнээр оролцож ажилладаг. Хорооны анх ороод хэрэгжүүлжсэн одоо намайг байхад хэрэгжүүлж эхэлчихсэн байсан төсөл нь бол боломж төсөл гэдэг. Энэ төсөлд оролцож одоо гар бие оролцсондаа бол маш их баяртай байна. Энэ төслөөс гарсан одоо сургалтанд хамрагдаад тий ажилд зуршлагдаад амьдралаа өөрчилж чадсан хүмүүсийг хараад бол маш их бахархдаг. За, энэ жил бид нар эрхэм найданд ингээд өсвөр насны хүмүүсийн нөхөн үрчхэн боловсролт чиглэсэн төсөл хэрэгжүүлээд эхний шатаа олох амжилттай саасан байгаа. За, тэгээд мөн ажилчдаа зориулаад компани зүгээс ер нь бол нөгөө менторшип хөтөлбөр өнгөрсөн жилээс ахвуулаад хэрэгжүүлж байгаа. За, энэ төсөл хөтөлбөрийн маань бол анхнаас нь яг компани онцлогт те соёлд тохируулж яг ямар хөтөлбөр гарах вэ гэдгийг бид хэд сайн дурын хороо бүрэлдэхүүн тэр хороогоороо ярилцж байгаа. Анхнаас нь бол хэрэгжүүлээд явж байгаа. За, одоогийн байдлаар бол нийтдээ 200 гаруй одоо менторын уулзалтууд бол хийгдсэн байгаа. За, би өөрөө бас ментор байгаа. Тэгээд одоогор бол 2 ментитэй уулзалтаа хийгээд явж байгаа. За, миний ажлын өдөр өглөө хамгийн түрүүнд багийнхантайгаа өглөөний тойрог буюу өглөөний хадлаа хийдэг. За, өглөөний тойрог дээрээ манай баг болохоро надтай нэлээд аруулаа. Тэгээд багаараа за, хүний нөөцийн бүр сонгон шалгаруулах бүрдүүлэлтэн дээр ямар ажлууд маань хийгдэж байна. За, дээрэс нь сургалтын хэлтэс маань ямар ямар сургалтууд төлөвлөсөн байна, хийсэн байна гэх мэтчлэн тухайн өдрөө хийхээр төлөвлөсөн ажлуудаа ер нь бол ярилцдаг. Маань ажил дээр гарч байгаа асуудлуудаа ярилцдаг. Ментори хөтөлбөрийнхөө хүрээнд одоо ментидэг уулзах гэж байна. За, тэгээд уулзалтын дараа өнөөдрийн ажлын цаг дуусч тарж байгаа. За, ингээд уулзалтанд орлоо. Ахаа. Тэгээд дээс за ерөн дата яг нэг чухал шаардлага байгаа.
их тийм амар олон юм гэж үүлээ юу ахгүйгээр сангалдуулахгүйгээр. За ингээд 4:15 болсон байна. Өнөөдрийн ажил дууслаа. Хичээл сургууль амарсан байгаа болохоор манайх цуландаа гарсан байгаа. Тэгээ манайх явцгаая. За одоо болохоор яг сургуулийн амралтаа байгаа байгаа учраас бид хэд зундаа ер нь ард зүүн 3 сартаа цуландаа гарчдаг. Тэгээд агаар төрөн хүүхдүүдэд болохоор я харахгүй л өвөлдөө бол ханаа том баг байдаг. Манайх марцнаас би 3 хүүхдтэй. 3 хүүхд маань 4-тэй, 7-тэй. Тэгээд энэ жил 9 хүрнэ. Гурулаа ер нь бага насны хүүхдүүд байгаа учраас агаарт байж чирэгжүүлэх нь их чухал санагддаг. За ер нь тэгтээ ажиллаад тарчаад за зарим үед бол гадуур хамчамын ч юм уу те бусад темирхүү уулзалтууд ахын бол уулзалтанд оролцдог. За мөн компани маань ирээдүйн одоо Малайзийн сургалт С хөтөлбөргөө байдаг. Тэр хөтөлбөрийн энэ жилийнхэн одоо оролцогчдын нэг байгаа. Тэгээд СИД-ийн хичээл маань нөгөө нэг цагийн зүрхнээс болоод үдээс хойш нэлээд оройд эхлээд 8 хүртэл орой үргэлжилдэг. Тэгэхээр тэр хичээлдээ бол хичээлтэй үедээ бол ажил дээрээс угаа тамрагдчихдаг. Тэгээд хичээл өнөөдөр хичээлгүй байна. Тэгээд өөр ямар нэг хотын төвд олцолт байхгүй байгаа учраас шууд тарьж байна. Манай ээж насаараа хүлэмжийн ногоо тарилсан ногоочин хүн байдаг. Тэгээд бид хэдийг цуслантай болсны дараахан хүлэмж авч өгч бэлгэлсэн. Тэгээд хүлэмжиндээ зундаа ер нь бол нарийн ногоо, хүнсний ногоо тарьдаг. Тэгээд хараад ногоо жаахан жигсэн арчлахад үнэхээр таатай байдаг. Тэгж нөгөө нэг өдрийнхөө ажлын янз янзын стресстэй ачааллаа тэнд ер нь бол ногоо арчилж ер нь бол мартдаг, амардаг. Тэгээд очиод ямар ногоо тарьсан байгааг та бас харцгаагаарай. За, гэртээ ирээ цагаан утсан. Одоо хүлэмжиндээ жоохон ногоо арчлах гээд гараад ирсэн байна. За, манай хүлэмж рүү явцгаая. Энэ хүлэмжиндээ бид хэд энэ жил өгөрцөө тарьсан байгаа. Тэгээ одоо өгөрцөө осолж байна. Үртээ одоо нэг 7 сарын дундаас л идэх бах та. Энэ жил бид жах оройтой тарьсан. Урд нь ажилчлалт нүлээ ажиллажсэн болохоор ер нь бас аялах туртай. Тэгэд саяхан 47 өнөخت хагийн ар нуур юм орой аялалд явчаад ирсэн. Тэгээ нүлээ боролцсон байгаа. Тийм тэгээд энэ зон ерөнхийдөө бас хүүхдүүдэд авч аялах бодолтой байгаа. Ер нь манай хүүхдүүд арай жижигхан болохоор аялалд ер нь их тийш авч явж байгаагүй тэгэл энэ жил майхан сава бэлдээ лайлна л гэж төлөвлөлөөд байж байгаа да. Өөрсдийн гараар ургуулсан ногоогоо идэх маш гоё байдаг, маш гоё амттай байдаг. Тэгээ тэр нь дэлгүүрийн ногоо одоо идэж чапарыг чаддггүй гэх юм болчдөг ер нь аль зунда. Тэгэхээр ер нь өөрийн гараар ургуулсан ногоо идэх тартай байна. Тэгээд яг ажлын дараа ирээд ногоогоо ингээд арчлахаар бол үнэхээр гоё амарсан болдог. За энд болохоор энэ талт нь помидор тарьсан байгаа. Помидор нь болохоор жижигхэн үрлэн помидор. Тэр утхгүй ер нь бол эхнээсээ жимслэх бах ганц нэгэн тэндээсээ цэцгэлсэн байгаа. За тэгээд энд болохоор салатны навч байна. Утхгүй ер нь салатны навчаа хитэндээ. Энэ голт нь болохоор нэг юуны буцаа дөнгөж тарьсан байгаа. Өчигдөрхөн үрийн сулгацсан байж байгаа. Тэгээд буцаа ер нь айгүй хурдан урагддаг. За ингээд миний нэг өдрийг надтай хамт өнгөрүүлсэн та бүхэн баярлалаа. Тэгээд бас манахаар зочилсон нь баярлаа. Баяртай. Barlow World Mongolia.